Тулгар төр байгуулагдсаны 2233 жил, Их Монгол улс байгуулагдсаны 818 жил, тусгаар тогтнол эрх чөлөөгөө сэргээн мандуулсны 113 жил, ардын хувьсгал ялсны 103 жилийн баярын мэндийг та бүхэндээ хүргье. За 8 ч одоо удахгүй стадион тойрж хуушураа идэж айраг одоо арай ууж болохгүй. Ямар ч сан хуушураа идэж Кока-Колагоо ууна гэсэн бодолд одоо гарах гад гойж моёл байж байна. Хараахан нүүрний бодолтой хийгээг байна. За ингээ өдрийн цаг болсон чинь манай хүмүүс манай хуушурын талаар айгүй их санаа сэтгэлээ постэр оруулсан байна. Айгүй их нар сар гэрэлтэж байна гэд тэ. Одоо махан цузаан, махан цузаан гэж наа чинь. Махан аймар их жоохон байна. Гурилны их цузаан байна гэд. Тэнгүүд юм болгоны гоё энэ өдөр эргээр харцгаая. Одоо хуушурынхаа гурилыг болохоор зэрэг Монгол улсын өргөн удам газар нутгийн тоо тэ хэмжээтэй зөвөрлөөд, дээрээс нь доторх хуушурын махыг болохоор зэрэг Монгол улсын хүм хүн амын тоотой одоо жишиж бэлгшээгээд, ийм өргөн удам газар нутагт ийм багахан хэмжээний ард түмэн амьдарч шүү гэж бодоод, одоо хуушуур зарж байгаа хүнтэй ч, хуушуур хийж байгаа хүнтэй ч огтон ч одоо хэрүүл хийхгүйгээр одоо нар сар гэрэлтсэн хуушураа 8 юм уу 9 10-ыг аваад идчихэд хөргөн цадчнаа гэж ойлгоод бүх юмыг эргээр харцгаагаарай. Ингээд сайхан надамлцгаагаарай.